төсөвлөлдсөж байгаа энэ үйл явдалтай холбоотойгоор 200 сая орны эрхлэх асуудлын хүрээнд дотор бид нэг зарчмын хэдийн юм ярмаар санагдаад байна. Нэгдүгээрт нь өмнөх төсвүүд болон өмнөх хийжсэн ажлууд ингээ харахаар манай хууль зүйн дотоод хэргийн яамны дотоод хэргийн чиг үүрэг дээр бол төсвийн хувьд дийлэнх очдог. Барилга байшин тэр чиг үүрэг дээр илүү их нэмэгдэж баригддаг. А тэр чиг үүрэг хэрэгжүүлж байгаа байгууллагуудын төсөв улам бүр анхаагаад байдаг. Түр зүр харагдаад. А тэгсэн мөртөө хууль зүйн чиг үүрэг нь бол сул дор одоо хүртэл 2013 оноос хойш шүүхэд хөрөнгө оруулалт байхгүй. Нэмж хөрөнгө оруулалт ерөөс өгөөгүй. Шүүхэн байшин засвар үйлчилгээ болон стандарт хангасан тэр чиглэлээр бол баг нойл заацсан. Ийм байгаад. Тийм учраас хууль зүйн чиг үүрэгтэй хэсэг дээр төсвийг үр ашигтай болгох хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх чиглэлээр энэ жил одоо амжихгүй болох. Ирэх жилдээ бас нэлээд анхаарч ажилласаа гэж би хүсэж байгаа. Тухайлбал одоо шүүхэн шийдвэр гүйцэтгэх хууль зүйн чиг үүрийн нэг том хэсэг нөхгүй юу? А дэлхийн улс орнууд ял эдлүүлэх үйл ажиллагаанаас бусад шүүхэн шийдвэр гүйцэтгэлийг бол баг төрийн бие гүйцэтгэх хөдөлгөөний чиг үүрэг гэж үзэхгүй байна шүү дээ. За ял эдлүүлэх үйл ажиллагааны дотроо дахиад одоо энэ цахим гавтай холбоотой асуудлууд яригдаад ирэхээр татвар төлөгчдийн нуруунд дээр бас үүрүүлэх ёсгүй гэж үзэж байгаа. Зөрчил гаргасан гэмтэргүүлсэн хүмүүсээр энэ зарлаг төлүүлдэг болохоос биш. Өөр бусад татвар төлөгчдийн мөнгийг энэ чиг үүрэг рүү зарж болохгүй шүү гэдэг зарчим руу улам бүр яваад байгаа хөөхгүй. Гэтэл манай шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллага юу хийгээд байна вэ гэхээр чиг үүрэг нэмэгдэх энэ ял эдлүүлэх болон энэ өөр бусад чиг үүрэг дээр яваад ирэхээр төр хувийн хвшлийн хамтын үйл ажиллагааг сонирхохоос илүүтэйгээр а биднес нэг аж ахуйн нэг жишээр байгуулах юм байна. Бидэн нэг шинэ чиг үүрэг нэмэж орж ирж байгаа юм байна. Энтэй холбоотой татвар төлөгчдөөс мөнгө нэмж өгөх ёстой гэдэг буруу хандлага яваад байгаа хөөх. Тэгээ энийг нэг эргэж харах ёстой гэдэг. Ер нь бол шүүхэн шийдвэр гүйцэтгэхтэй холбоотойгоор цаашдаа хууль зүйн байнгын оронд ирчихсэн ял эдлүүлэх болон бусад чиг үүргийг салгаж 2-3 эйдженси болгож авахгүй бол нөгөө даахгүй нохо болон хураана гэдэг шиг өөр өөр дээр оволт төсөв нэмдэг нэг юм хандлага хэтрийг газар аваад хэллээ.